Өдөр та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Төр мэдээллийн агентлагаас бэлтгэн хүргэж байгаа. Улаанбаатар нэвтрүүлгийн маань ээлж тугаар эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор Юуны төрөнд нэвтрүүлэгтээ урьсан дэх баярлалаа. Нийт үзэгчдэд энэ өдрийн мэндийг бас хүргэе. Намайг Вирузын охтой Бүрүтавг гэдэг 1990 онд Хинтийн аймгийн Өндөр хаантад төрсэн. За нийслэлийн 45 дугаар дунд сургууль Бүрэн дунд боловсруулалт эзэмшиж Монгол улсын сургууль улс төр судлаач мэргэжлэр элсэн орж төгссөн. За дахиад түүний дараа бол Австрали улсын Ньюкаслийн сургуульд доктортой хөгжлийн бодлогын чиглэлээр мастра хамгаалсан. Хобби сонирхлын хувьд бол хөгжмийн сонирхолтой. Одоо янз бүрийн фестивал бол үзэх дуртай. Одоо Glastonbury, Coachella юм уу те. Фестивал үзэх дуртай. Тэгээд сагсан бөмбөг тоглодог. Тэгэхээр таны хувьд одоо Улаанбаатарын иргэн байгаад хаана амьдарч байна? За би Баянзүрхтүүргийн 1-р хорооны иргэн. Тэгээд манай Улаанбаатар бол гоё залуу хот л доо. 1.5 сая иргэний 60-70% залуучууд байна те. Тэгээд энэ сайхан хоттой бол аж төрж амьдрах дуртай. Олон газараар явсан боловч яалчгүй сэтгэлийн мохорт Улаанбаатар л байгаад байдаг тийм. Тэгээд манай Улаанбаатар бол тэр чигээрээ би бол боломж гэж харддаг. Яагаад гэвэл хүн байгаа газар хэрэглээ байдаг. Хэрэглээ байгаа газар зах зээл байгаа газар бол боломж олцоо бүгд л байдаг. Бүрэн давгийн маань хувьд түрүүн хэлсэн спортер хичээлэх дуртай. Одоо метр хэд вэ өндөр? Метр 84. За сагсан бөмбөгч 1-р зэрэгтэй гэсэн хаа. Тий, 10 жилд байхдаа би 45 дугаар дунд сургууль төгссөн. Одоо манай NBA үздэг залуучууд ирэх юм бол манай тухайн үеийн 5-6 оны баг Detroit Pistons шиг тийм underdog баг байсан байхгүй. Тийм хүмүүс сайн мэддгүү мөртлөө ингээд бүгдээр үүргээ маш сайн биелүүлдэг. Тэгээд амжилт гаргасан. Тэгээд манай цогцоохон багш маань үздэж байгаа бол минь төрөг яа. Манай дасгалжуулагч өгш байхгүй. Миний багш. Тэгээ бид нэр 5 онд анх өсвөрийн улсын авраг болоо дараа нь 6 он дахиад өсвөрийн улсын авраг болж ирсэн. Тэгээ тухайн одоо хүчтэй өрсөлдөгчд бол байсан л да. 1-р сургууль бол мундаг байлаа. Одоо улсын шигийн Азаа, Бям наран, Төгсөө мөхсөө гэл бүгдээрэл байдаг байсан. Тэгээ тэр үед л манах хоччтгал байсан тийм. Тэгээ тухайн үед бол бид нэр 1-р зэргийн болцол хангаад 1-р зэрэг авч ирсэн. Сагсан бөмбөг бол тэр чигээрэл тесвэр төвчээрийн спортчууд ээ тийм. Одоо хар багаасаа тоглож үзсэн энэ спортмен бол тесвэр төвчээрийг тууштай байх зан чанарыг зоригтой хамтдаа яаж хүрч болдгийг мөн ялагдаж бас сурахыг надад заасан. Тэгээ одоогийн миний ажиллаж байгаа олон нийтийн ажил хийдэг хүний хувьд бол багийн тоглогч мөн багаараа ажилладаг олон зүйлийн ард бол дандаа л багаараа гарч ирдэг. Би ганцаараа юм бодоод ганцаараа тэмүүлээдөө юу ч хийж чадахгүй шүү дээ. Миний баг хамт олон, найз нөхөд ажлын хамт олон байжж олон зүйлүүдийн хамт бол гардгаа. Одоо мэрэгжлийн сагсан бөмбөгч юм болох уу? Эсвэл одоо амьдралаа өгөөд одоо би улс төр судлаач мэрэгчлээ шүү дээ. Тийм, Монгол улсын сургуульд төгссөн. Тэгээд энэ мэрэгжлээрээ цаашаа улам судалгаагаа сайн хийж ажиллах үүсэ хоёр сонголтын дээр тулаал. Тэгээд улс төрийнхөө мэрэгжлийг сонгосон л доо. Тэгээ манай Улаанбаатар бол тэр чигээрээ би бол боломж гэж харддаг. Тэгээ Австрали Ньюкаслийн сургууль энэ чиглэлээр мастер хамгаалсан. Ордлого сайтай л байвал оройд нь гарах юм байна шүү. Бүх салбарчуд өө, тэ. Бид нар юу хийж чадах вэ? Бид нар чаддаг юмараа би энэ дээр туслая. Монгол улсын сургуулийг улс төр судлаачаар сураад дүүргэсэн. Дээрэс нь та чи 2000 хэдэн онд яг Монгол Ардын намд одоо ажиллаж эхэлсэн. 9 онд. Өндөр зөвлөлийн одоо хэрэгжүүлэх гэж. Яг ухуулагчаас эхлэх нэг анх шиг. Тэгээ анх 8 онд одоо сонь ухуулагч хийж хагаад 8 оны сонгуул тухайд 18 настай хүүхд дөнгөж сургуулаа төгссөн. Тэгээд ухуулагч хийжсэн UB Palace-д ингэ том уулзалт болдог. Тухайн намын дараа баяр дарга яриал. Тэгээд баяр даргаас анх манай юугаа намын бат илэрхийлэхээ гаргаж авчихсан. Тэгээ ер нь ихтгэл өнөмчлөл ер нь нийгмийн баримжаатай социал демократ үзэлтэй юм л хөөхдөө байсан л да. Тэгээ 18 настай хөөхдөл тэрийг яаж мэдхүү би 20 үржээ ч ойлгосон тэрийг. Тийм тэгэл 18 настай байхдаа ингэж явж агаад манай улс төрийн шинжилх ухааны эрдэмшилгийн хурал болсон. Тэр бол бас ардын намтай холбоотой тийм хамтарч ажилласан тийм эрдэмшилгийн хурал болсон юм. Тэгээ тэр эрдэмшилгийн хурал төрүүлээд өдөр зөвлөлийн ажлын албанд гэрээ тус төрийн ажилтнаар ажиллах юм
боломжтой болоод. Тэгээд анх ажилд орж исэн. 180 мянган төгрөгийн цалинтай. Оюутан хүнд 180 мянган төгрөгийн их мөнгө шүү дээ, тийм. Тэгээд хичээлээ хийдэг, хажуугаар нь ажилдаа явдаг. Тэгээд яг сони юм нь бол тухайн би бүсийн зохицуулагчаар ажиллаж байгаад тэгээд одоогийн Монгол улсын ерхий сайд Монгол Ардын намын дээр Ухраагийн хөрөлсөх манай намын ерхий нарийн бичгийн дарга байсан. Тэгээд бас нэг төсөл бичээ тэр маань бас аятайхан явж байгаад тэр нь одоо ерхий сайд юу ерхий нарийн бичгийн даргын чихэн төрээд тэгээд энэ ямар учиртай хөөхтэй нэгэд уулзаад энэ 19 настай хөөхт аппаратын ажиллаад хэрэг гайхгүй юу даа. Ханд учраад ямар учиртай би ийм ээ тэгээд ийм төсөл хийсэн юм аа гэдэг. За чи надад төсөлөө танилцуул гэдэг. Тэгээд төслөө танилцуулсан чинь заа сайн байна. Наа ч юм уу сайн төсөлсөн байна. Тэгээд чи ер нь ахыхаа туслахаар ажиллах уу гэдэг. Тэгээд ерхэн нарийн бичгийн даргаан туслах болж байна. Австралид болохоор доктортой хөгжлөөр магистр хамгаалсан шүү дээ. Энэ талаар яри мэдээж Австрали улсын боловсрал ямар байв? Дээрэс нь яагаад доктортой бас хөгжил гэж? 2015 онд Нэгдсэн үндэсний байгууллага хуралдаанаар бол нэг шин бодлого гаргаж ирсэн. STG буюу одоо доктортой хөгжлийн зорилтууд гэдэг 17 зорилттой 2030 он хүртэл манай дэлхий ямар чиглэлээр яаж ажиллах юм бэ гэсэн стратеги төлөвлөгөө багхгүй. А тэгээд энэ чиглэлийн хүрээнд манай Ньюкасл Австралийн Ньюкасл их сургууль дээр бол яг доктортой хөгжлийн чиглэлийн мастерын хөтөлбөр бол төрчээ бий болсон. А тэгээд бид нар бол энэ дэлхий дээр амьдарч байгаа ногоон хөгжил асуудал зөндөө байгаа шүү дээ, тийм ээ. Гендерийн тэгш бус байдал гих мэтлэн. Тэгээд энэ чиглэлээр бол би өөрөө улс төр судлаач мэрэгжилтэй хүний хувьд ирэх 15 жилийнхаа дэлхийнхэн бодлогыг судлах хэрэгтэй юм байна гэж шийдээд тэгээ Австрали Ньюкасл гэсэн бол энэ чиглэлээр мастер хамгаалсан. Тэгээ одоо бас энэ чиглэлээр бол энэ ч юм уу хийж байна. Манай холбооны ажлууд гэсэн дандаа доктортой хөгжлийн бодлогын зорилтууд дээр тулгуурлаж байна. Төрийн бас байгууллагын тэргүүнээр ажиллаж байхдаа нэлийн бас оюутан сурагчдад зориулсан те сургалтын төлбөрийн асуудлыг хүнд өгдөг штэ оюутнуудад. Тэгээд тэтгэлгийг одчил болго олгосон гэсэн. Энэ талаар хоёлаас ярилдсан. Манай залуучууд боловсрал маш сайн эзэмших хэрэгтэй те. Би ч өөргөө алхам тутамдаа хөгжүүлэхийг боддог. Боловсралтай хүн бол мэрэгчлээ хүн, ажилтай хүн, орлоготой хүн. Орлоготой хүн эргээд одоо дараа дараагийн хэрэгцээнд гарч иж гэр бүл цаашлаад бол сонгийн хэмжээнд нөлөөлөх юм руугаа ордог шүү дээ. Тийм учраас боловсролыг дэмжих чиглэлээр бол аль болохоор өөрийнх нь чадлаар ажиллаж хичээе гэж боддог. Танксмен гэдэг төрөмс байгууллага байгуулсан. Тэгээ манай танксмен төрөмс байгууллага бол анх түүхийн чиглэлээр улсын олимпиадыг жил болгох манайх хийдэг л дээ. Тэгээд дараа нь за ер нь одоо сурах сонирхолтой, мундаг сурдаг, тэгсэн мөртлөө ар гэрийн ачагталтай төлбөрөө төлж чаддгүй хүүхдүүдийг яаж дэмжих вэ гэдэг ярилцж байгаа. Тэгээд Цэцэгүүн Ротари гэж бас байгуулга байдаг. Бид нар хамтраад хүмүүс сурах эрхтэй гэдэг төсөл хэрэгжүүлсэн. А үүнийг бол урлагаар дамжуулж явуулъя гэдэгтэй. Тэгээд мори хорийн чуулгыг мэдэн шүү дээ. Ямар гоё юм лээ, тийм ээ. Хүн бол үзэг дуртай. Манай өв соёл, тийм ээ. Тэгээд мори хорийн чуулгатай хамтраад одоо төвшин сайхан удирдаач маань дэмжиж бид нар 2 жилд 2 өдрийн тоглолт хийдэг намар болго. Тэгээд 2 өдрийн бүтээн хэмжээний концерт ороо нэг 20-30 сая төгрөг босгодог. Тэрийгэ 10 оюутанд тэтгэлэг олгод. Тэгвэл тэр шалгуур бол маш шударга. Яг очих хөстөө үндэ очиосаа гэдэг үднэс масар их одоо анхаарал тавьдаг бид нар. А тэгээд яг өхөндөө л өгдөг. Сүүлийн 3 жил хийсэн. Энэ жил одоо COVID-19 бас гайгүй болж байна, тийм. Энэ намраас бид нар хийн 10 сард таны хувьд бол одоо урлагийн нэр зөвтгэлтэн утга цохиолын одоо манай Монгол Улс их мастер боёны юм хин зэнцэр тэр хойлоос өвөтэйцийн хандлаар энэ чаас үзэгчтэй ярихгүй бол болохгүй шүү дээ. Тийм манай ээжи өвөө л дөө одоо боёны юм их өвөө маань те. Тэгээд 20 дугаар зууны бас энэ нэг соёлын үеийг тарьсан ийм хүн л дээ. Тэгээд энэ хүний бас өр удам гэдгээр бол бид нар бахархаж явдаг. Боёны юм их сан гэж бас бид нар байгуулсан. Энэ чиглэлээрээ бол гурван зохиол соёлын үйл ажиллагаануудыг бол явуулдаг. Ас өвөөгийн маань нэрэмжит номын сан бас баян улд үүрэгт байдаг. Манай ээж одоо жишээлбэл тэр номын сан ажиллаж байна. Тийм.
Тийм. Тэгээд манай ээж одоо бас буян нэмэх чиглэлээр доктор хамгаалж байгаа. Аа. 50 гарсан хүн байгаа л да манай ээж. Тэгээд өвөгийн судлаагаар доктор хамгаалж байгаа яг одоо энэ цаг үед. Тийм. Тэгээд мэдээж одоо өвөгдөөцийнхаа нэр хүндийг авч явах, энэ нэр төрийг одоо хийсэн үйл хэргийн цааш нь үргэлжлүүлэх гэх мэтлэн. Тэгээд одоо манай аавын тал бол бас Говьалтай аймгийн Чандмун сумын хүмүүс байдаг тийм ээ. Одоо аав маань ч бас энэ социализмын үед бүтээн босголтонд бол гар бие оролцсон юм хүн. Хүмүүс бол мэддэг. Одоо салбарынх нь худалдаа бэлтгэлийн чиглэлийн усд бол тийм. Тэгээд ингээд хоёр талын өр удам одоо ухсаа янз бүрнүүд байна. Тэгээд энэ болгоныг сайхан авч явах, цааш нь үргэлжлүүлэхийг бол хичээж явдаг. Өвөөгийн маань бас зарим юм ирсэн ч юм уу те. Хөгжим мөгжмийн сонирхолтой, урлаг соёлын өмнөхөө сонирхолтой юм байхгүй юу? Ер нь бол юм бол драмын театр руу явчихдаг. А юм бол энэ танд болж байгаа урлаг соёлын арга хэмжээнд дэр очихдаг, галерей руу очихдаг. Би бас зураг суглуулсаа битээ уран зураг. Тэгээд одоо манай аавын маань одоо миний өвөг эцэг бол бас л одоо хөдөлмөрч улсууд байсан. Тэгээд өвөгдөөцийнхаа энэ сайхан нэр төрийг авч явах, цааш нь залгамжилж те үр хүүхдтэй өвдүүлэх, нийгмийн байр суурь, нэр төртөө сайхан амьдрах, хүнд худлаа ярихгүй, хулгай хийхгүй те бусдын төлөө хүн тустай амьдрахыг хичээдэг те. Протогийн хувьд бас хувийн бизнес те ямар бизнес эрхэлж байна? За би нэг спортын барааны дэлгүүртэй л те. Тий, анх 13 онд байгуулж ирсэн. Яагаад байгуулсан бэ гэхээр би чинь бас жоохон багтаа сакс тоглоддог байсан. Оригинал пүүз гэдэг бол тэр 2023 онд бол нүдний зүтгэх мэт олддог байлаа шүү дээ. Үнэтэй хэр тэр болго авч чаддгаа. Тэгээ наран туулын пүүзний лангуг дөрөв тойрол нэг 20 30 мянган төгрөндө тааруулаад хамгийн гайвууг нь олж өмсөөл явдаг. 13 онд анх фэн шоп гэж дэлгүүр байгуулад одоо манай мөнх эрдэнэ найз маань миний хамтрагч л та бид хоёр. Тэгээ дараа нь өнгөрсөн жил бид хоёр тэр пүүзнийхаа дэлгүүрийн форматыг өөрчлөөд K-Tab гэдэг Employee Store гэдэг дэлгүүрийн форматтай гэдэг л дээ. Тим форматтай дэлгүүр нээсэн. Тэгээ одоо энэ залуучууд бас гайгүй мэддэг юм аа. Тэгээ аль болохоор чанартай пүүзийг хүүхдүүдэд те хямд үнээр өгөх тийм зорилготой ийм дэлгүүр. Хөлөх юм юу ч байхгүй. Хамгийн чанартай тэр загсан бүгийн талбай дээр гараад ирч хүчийн тисч давах дийлэхээр тийм л пүүзүүдийг оруулж ирэх гэж байна. А юм 16 7-той байхдаа чим хаанаас ч юм уу сонссон юм уу? Орлог сайт оройд нь гэж үг. Аа за. Надад их таалагдаад. Орлог сайтай л байвал оройд нь гарах юм байна шүү. Бүх салбарчуд те. Альва юм руу орохтой бол заавал үр дүн гарахыг боддог. А тэр ажлыг ингээд заа нэг ингээд орхичихдоо гэж өсө орхитгөө. Эргээд эн чинь хүний нэр төр явж идэг учраас жижиг ажил байсан ч гэсэн ард нь гарч юмсан. Гүйтгэл сайттай 100% 200% гүйтгэлтэй ард нь гарч юмсан гэж бодож орлог сайт оройд нь гэдэг урайга дотроо байн бодож тэгээд ажилтдаг. Манай үеийнхэнд бол үүрэг хариуцлага ирж ийн дор дороо чаддаг юмараа одоо энэ улс орныхоо өгжилт дэвшил цаашдын юм бол оролцох нь зүйтэй юм болоо гэж бодож байна. Тэгээ манай Улаанбаатар бол тэр чигээрээ бий бол боломж гэж хардаг. Тэгээ Австралийн Ньюкаслс бол энэ чиглэлээр мастер хамгаалсан. Ордлого сайтай л байвал оройд нь гарах юм байна шүү. Бүх салбарчуд ээ тэ. Бид нар юу хийж чадах вэ? Бид нар чаддаг юмараа би энэ дэ туслая. Тэгээ саяхан бол бас залуучуудын нийгмийн ач Монголын залуучуудын албаны ерхий нарийн бичгийн дараагаар Бахурлаасаа сонгогдсон. Тий, тэгээд ажиллаа аваад би дөнгөж 7 хоног жин. Тий, 7 хоног жин тий. Тэгээд шинэ ажил ямар байна? Шинэ ажил бол сайхан байна. Би хуучин дэд ерөнхийлөгчээр нь ажиллаж байсан. 24-өдтэй байхдаа бас өдөрч зөвлөлийн гишүүн байсан. Тэгээд манай холбоо бол 23 жилийн төвхтэй холбоо. Тэгээд бид нар одоо дараагийнхаа стратеги төлөвлөгөө юм гаргаж байгаа. Манай холбоо энэ дөрөн генерашн генерашн буюу үе тий. Хамгийн ихнийх нь бол 60-аад оныхан буюу одоо хүрлсэх дараагийн үе. Энэ хүмүүс ямар түүхэн үүрэг манай холбоонд гүйцэтгсэн байг бол 1997 онд манай холбоог байгуулсан, үүсгэн байгуулсан. Хоёр дахь нь 70-аад оныхны үе. Одоо манай Зандаа дарга энэ Содбаатар сайд, Эжээн хөө хэрэг шүүн гэсэн 70-аад оныхны үе. Энэ хүмүүсийн түүхэн гавья манай холбоонд юу гэхээр салбар холбоодоо байгуулж институтын төвшөнд хөгжүүлж ирсэн. За дараагийнх нь 80-аад оныхны үе буюу одоо Оюун Эрдэнэ сайд, Амар Ёслон дарга үе тийм ээ.
80 оныхан юу хийсэн бэ гэхээр Монголын ардчилсан сочилт залуучдын албаа нэгтгэж байсныг нэг маш Монголын залуучдын албаа болгож өөрчилж шинэ формат руу оруулсан 21-р зууны. Одоо бидний 4-р үе генерашн гарч иж байгаа. Одоо 90 орчим оныхны үе те. Бид нар юу хийж чадах вэ гэж одоо өөртөөсөө асуугаад байгаа. Энэ техник технологийн өндөр хурдтай хөгжил, технологи инновац те, Z generation гэдэг энэ шинэ одоо зүйлүүдтэй манай холбоо ямар форматаар ямар шинжилсэн аргаар барьлаар ажиллах вэ гэдгийг одоо бид нэг тодорхойлоод ажлын хэсэг байгуулад хөгжлийн хөтөлбөр боловсруулж байна. Бүх чиглэлээр яаж ажиллах вэ гэдгийг. Та өнөөдөр бас өдөө зэрэгч явах тийм ээ. Зөв хүн байх зөв үзэл бодолтой ингэж явхад олон хүн тань ард байсан. Тэгээ энэ цаг мөчид та бас ямар хүмүүс баярлаа гэж хэлэхийг хүсэж байна. За ер нь өдөр тутмын амьдралдаа үргэлж хамттай байдаг тий анд найз нөхөд ар гэр бүл аав ээж за тэгэл миний ард байнга байж над урам зориг хайрладаг энэ бүх хүмүүстээ баярлаа гэж хэлье. Амаргүй ажил шүү дээ олон нийтийн ажил гэдэг бол өглөө 7 гэж гараад шөнө 10 11 гэж ордог тий энэ болгоны юм ойлгодог бас ар гэр бүлд баярлаа гэж хэлье. Бид нар чи бибинээс урам тийм авч үлгэр дуурайл болж нөлөөллийг авдаг. Тэгэхээр нэг төрөлхийн төгсгөл та манай нөтрөл үзэж байгаа үзэгчдэд зориулаа. Бас нэг урайлгыг хэлвэл. Эхлээд бол одоо дөнгөж оюутан болж байгаа ч юм уу дүүнэртэй хандаж хэлгээд боловсролоо сайн эзэмшээрээд өөрөө өөрийнхөө мэрэгжилтэд эзэн болсон боловсролтой хүн шиг сайхан энэ нийгэмд байдггүй та. Энэ юу ч юу хэлж ийм ихээр эхлээд өөрийнхөө асуудлыг шийдэд бусдын асуудлыг шийдэх тэр боломж олцогоо ч боловсрол олгохдгоо. Тийм учраас хичээлээ сайн эзгээгээрээ боловсрол сайн эзэмшээрээ гэж хэллээ. А тэгэхээр ер нь бол нийгмийн өөрчлөх хүч бол залуучууд тийм ээ. Бид нар чаддаг юмараа би энэ туслая. Ингээд эргээд харахад бол энэ бөөгнөрл эргээд маш том үр дүн маш том өөрчлөлтийг авчирдаг аа. Тийм учраас өөрсдөө бити голоороо өөртөө ихтэлтэй байгаараа хичээл зүтгэлтэй байгаараа нийгмийг өөрчлөх хүчөд залуучууд ч үү. Залуучуудын үзэл бодлыг сонсож дуу хоолой хөрхийг зорддог Улаанбаатар нэвтрүүлгийн маань ээлжил дугаар энэ түрээ дүндэрлэж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Пүрэв Давг өрөдөн оролцлоо.